За, аним бүтнээр нь үзэхээс залхуурдаг манай эдитер шиг эзэн хэлээ хэвтэж байгаа гарууд идэж уух юм аа. Манайхаар тэнэг шаргал үс буюу Download гэдэг цолтон амьдран суудаг байжээ. Түүнийг Takemichi буюу Cry Baby биш ээ, Cry Hero гэдэг ээ. Энэний учрыг дараа тайлбарлаж өгнө хөө. Нэг өдөр зурагтаа асаад л мань нөхрийн экс нь дүүдэд дайруулаад үхчихсэн байдаг юм. Нэг томоохон гэмт хэргийн бүлэглэлтэй л холбоотой юм гин. Тэгээд мань нөхөр мэтрээр хүлээх зураг чи надад зөөл хийж болохгүй заавал шажигнуулаад би. Тэгээд мань нөхөр метроор хүлээх зураа би яагаад ийм хөгээнээр амьдрах ёстой гэж, яагаад бүгднээс нууцлахгүй гэж гээд өөртөө гутраа зогсож байхдаа сэр нуруунд дээр энэний гар өөрийг нь түлхэхийг мэдрээд унаад метрон дайруулаад үхчихлээ. Just kidding. Эдитер маань намайг хүчээр инээлгэж байна. Тэрээр нүдээ нээгээд харахад нөгөө дайруулах гэж байсан метронд ороо зогсчихож Бурханаас заяасан хэдэн ясныхаа ачийг гаргаад эргэн тойрноо ажуул манайх нар 10 жилийн үеэр буцчихжээ. Мань чинь ирээдүгөөс ирлээ гэвэл золттой Галзуугийн эмнэлэг рүү ачигдах учраас цуг байсан хэдэн найзуудаа дагаад л алхаад л яриаг нь дагуулад оршоод л байлаа. Тэгэд нөгөөд нь зодоо модоо хийх болоо явчихлаа шүү. Зодолдох хүүхдүүдээ хүлээд байж байхад ер нь нэг л биш ээ. Тэгсэн нээрээ л эвгүй гарууд гарч ирээд маа дүү нар аялалд явчихсан болохоор өмнөөс нь хүрээд ирлээ гээд мань хэдийг тустай нь холиод тавьчихдаг юм. Хүүхнээс болтлоо зодуулцгаад бодож байхдаа мань хүн гэнэт өөд болчихсон X санаанд ирээдүйд үхчихсэн болохоор энэ өнгөрсөнд байж магад гэж бодоод X-ийн гэр лүү гүйлээ. Тэгэхэд гэрийнх нь хаалгыг тогшсон чинь нээрээ л амьд мэнд бүлтээгөө зогсож байна. Ийм азгүй амьтныг яаж тоосон юм болоо гэмээр энэ хөөрхөн охиныг Тачибана Хината гэнэ. Наадах чинь биш ээ. Тэгээд л аймар хөөрхөн мань баачка санаа тавьсан чинь нөгөөх нь тэсэлхэн уйлчихдаг юм. Тэгээ крашийнхаа байрны гадаа эмороо сууж байтал хэдэн гарууд нэг хөөрхөн хүүхэд дээрлэхэд байна. Мань хүн тайван ч эморуулчихгүй юм гээд Монгол ах нар шиг архины шээл барьж очоод нэгийг нь ганц айгаад нөгөө хоёрыг нь айлгаад явуулчихлаа. Тэгээд нөгөө хөөрхөн хүүгээс нэрийг нь асуусан чинь тэнэг хүний тэнгэр эвэн гэгчээр крашийнхаа дүү байдаг юм даа. Энэ хүүг Тачибана Ната гэнэ. Өө биш ээ Наото. Энэ нэлээд чухал дүр болохоор царайг нь цээжлээд ав. Тэгээд нөгөөдөг чинь Наототой амьдралаа хуваалцлаа. Би бас ингэсэн тэгсэн. Би танай эгчэд үнэхээр их хайртай. Тэнэг сонсогдож магадгүй. Гэтэ би ирээдүйгээс ирсэн та хоёр 12 жилийн дараа яг энэ өдөр үхнэ тиймээс энэ өдрөөсөө санаж аваад том болоод эгчийгээ заавал хамгаалаарай гэж ярьж байгаа. Аз хүн байна даа гэж бодоод нэг гар гараа барилцал гэнэт би сонин болоод эгчийгээ заавал хамгаалаарай гэж ярьж байгаад сонин болоод л эмнэлгийн хорон дээр сэрнэ. Нүдээ нээтэл нэг хачин царайлаг залуу хараад зогсож байна. Тэгээд Чи хэн би хэн мавгаа минь мавгаа минь. Гэсэн чинь манай мань гой Наруто юм гэнэ. Мань хүний тэр нэг жил хэлсэн үгийг сонсоод итгээ бүр цагдаа болчихсон байвал яах вэ? За энэ хүртэл үзсэнд баярлалаа. Тэгээд энэ зүгээр эхний нэг л анги шүү. Дараа нь 3 3-аар нь ч юм уу тэгж байгаад оруулна даа. Энэ нэг залхуу нь текстээ биччихвэл.